Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Эцэг эхчүүд маань хүүхдийнхээ дүнгийн мэдээллийг багш системээр бүрэн харах боломжтой боллоо. Хамтдаа компьютер, таблет зэргээр хэрхэн нэвтрэх загварыг үзэцгээе. Chrome хэсэг рүү нэвтэрч ороод багш систем гэсэн хайлтаар хайна. Хамгийн дээд талд гарч байгаачлан SMS, LMS багш систем рүү нэвтэрч ороод сурагч нэвтрэх хэсэг дээр нь хүүхдийнхээ мэдлэг хаягийг оруулж өгнө. Оруулж өгсөний дараагаар нууц үгийг хийгээд сурагч нэвтрэх хэсэг дээрээ дарна. Сурагч нэвтрэх хэсэг дарсны дараагаар дэлгэц маань нүүр хэсэг маань ингэж харагдана. Нүүр хэсэг рүүгээ ороод хичээлийн үнэлгээ 1 буюу явцын үнэлгээ хичээл бүрээр нь харах боломжтой байна. Үүний дараа хичээлийн улирлын эцсийн үнэлгээ буюу үнэлгээ 2 руу ороод хүүхдийнхээ хичээлийн дүнг хичээл бүрээр нь харах боломжтой болно. Анхаарал хандуулсан явдалд.